皆さんこんにちは。 BTV モンゴル支局のセンデスリンです。皆さんは家族で一緒にハマっているものがありますか？今回の番組では日本のあるものが大好きな親子をご紹介したいと思います。どんな家族なのか、どんなものが好きなのか、どうぞご覧ください。今回私たちが訪れたのはフレルセハンさんのご家族です。長男と長女は結婚し家を出ましたが、今は次女のサランザヤさんが両親と一緒に暮らしています。お父さんのフレルセハンさんは彫刻家で、お母さんのドロルマさんは裁縫師です。こちらがフルセハンさんのアトリエで奥さんと一緒に仕事しています。フルセハンさんが手がけているのはモンゴル伝統文化の一つ、カギタバコ入りのフールグです。ちょっと手が出てもくちょっと чулуун маш их энергитэй. Тэгээд чулууны энерги хүний хоорондын харилцаа, тэр бие физиологитойгоо уялдсан. Тэр нарийн юмнуудыг эрдтээр ясаа мэддэг байсан болоод тэр эрдний чулууг мөнгөчлөл хийх эдэл хэрэглэхийг үе үедээ л тийм хэрэгэлдэг байсан юм лээ. Тэгээд одоо ч тэр уламжлалт тасраагүй өргөлжилсэн л. Тэгээд энэ миний ажлын нэг хэсэг боллоо. さんのサランザヤさんはモンゴル伝統民謡長唄を歌う歌手です。歌手として活躍しながら音楽教室で歌唱法を指導しています。Айлгын нэг юм хевтэй байдаг. А уртын дуу маань болохоор доошоогоо маш их тийм өргөн өтгөн мөнгө аваад дээшээгээ маш их ингэ цараалж нарийн тунгалаг гоё өшрөн хайлж ингэж гаргадаг. Тэгээд одоо доо дөнгөлн дээд дөнгөний харьцуулалт нь маш эрс эрс ийм одоо өнгөнүүдийг маш их авдаг. Яг энэ нөгөө Монгол одоо өргөн тал шигээ, одоо өргөн удам гол шигээ тийм маш тийм одоо өргөн цараа авч ингэ дуулдаг. Ажлаа дуусчлаа. Одоо болохоор би айкидод их дуртай. Тэгээд айкидогоор хичээлээд 3 жил болж байгаа. Одоо айкидогоор явах гэж байна. Монгол
Mongorono, Dinto Bunkaga Daeskina, Hurur Sahansa Oyokoga, Muchuni Naterinoa. Nihon no Dinto Tikino Budono Hitotsu, Aikido desu. Otosan no Hurur Sahansa wa, Kenko Mondai ga Gein de 7 nen mai ni Aikido hajimemashita. 運動不足を解消したいと思って始めたのですが、合気道の魅力にすっかりハマってしまい、娘のサルンザヤさんにも勧めしました。芸術が好きで運動が苦手だった娘さんも合気道に魅了され、お父さんと一緒に通うようになって今年で3年目になります。 古瀬さんは娘さんにアイキドを勧めてたというふうに聞きましたが、どういうきっかけで娘さんにアイキドを勧めようと思ったんですか？ホットロニーとったらすっちもらうと思うと、ビーミンに口を通っちもしがっちょがすなっちょ、ビーオロニーがバンギーホットロニーとってもっちょ、すいとはんざるすまいしまっとって、てげてさんぞさせんちゃあったかんてん、アイキドから口へっとりゃすんべえ。 お父さんと娘が一緒にアイキドを先生に習ってるだというふうに聞きましたが、この二人の弟子について聞きたいです。二人がおっていれ、助かったのは、手が下がる。もし僕の奥さんと春節、二人についてくるさ、感じがしちゃったね。でも、あっさり小さな、あっさり太るさ、あ、おひんまし、ふうるむつ、おひんのるるんへる、あっさり。 Мөн цахимштай хүн шүү дээ. Уул нуруул, суйс, суйлуулгын сургуульд өгсөн магистр цолтой, ортын дуу ортын нооны багш хүн юм аа шүү дээ. Тэгээд энэ цахимштай ортын дэрүүл. Тэгээд энэ буу ортын багш хүн дээрээс нэг би хамгаалхаар уулгаар хичээл дийжгэ бид тохон. Тэгээд энээр ингэж хичээлээ салахгүй гадна би баяр талархдаг. Aikido始めたから変わったところはありますか? Хөдөлгөөн хийж чаддаг байсан. Одоо энэ юм хөм ахтаа ч юм уу ингээд маш чанга энэ перар ингэж надад юм шийддэг байсан. Аа тэгээд Aikidoд орж ирснээрээ илүү гоё зөвлөн болсон. Түүн нь маш их стресстэй байдаг байсан. Тэгээд стрессээ болохоор Aikidoд яваад маш их одоо стрессээсээ гарч их гоё зөвлөн гэх юм уу та тийм бүр болсон. そして Aikido を始めて今3年目になるということなんですけど、 Aikido のどういうところに惹かれましたか? まし恋さんがいてて、あとやるんごや、あとインドアルチリエッド、パシネルテガー、あとやってて、ハムツアルツチガーサルツチテガー、あとハムテガーマシ恋いてて、で、デイレスン、あ、タスロードに惹かれたりとか、ハムビーヒタールいてて、まし恋ティーム、あと、ゾウルンジャンリーにタスロードいてて、マシ恋ザーチュウテグ、 ハムビーゴルン、ビーエーキムテイフコ、オリゴキムテイフコ、ハムツタスロードいちガーフニゲーキムテイフコ、キムチルマティーム、で、トルコーユルン、ウニスティルドゥイテマシ恥ばたいてて。 Aikido から 学んだことは何でしょうか? つむみに入ってきた。つむみに入ってきた。つむみに入ってきた。 やーって聞いたら、ティンデスに知るんほんを入れて、聞いて、落ちたって振り返っちゃうわ。で、落ちた。ティンミルコンが行って、聞いて、入ってきた。
Тэгээд нөгөө манай хикет болохоор ялах ялагдах гэсэн асуудал ерөөсөө байдаггүй. Маш инэрэнгүй, маш гоёрлог. Айкидо хажимэтэй Юкатана домо такив аримаска. Энэ бол та хүний сэтгэлийн гүнд байдаг сэтгэлийн урлаг гэж одоо нэрлэдэг. Тэгээд авид одоо ганц хоёр жил хичээлээд хүмүүстэрийг нэхсэн сайн ойлгочгүй. Хичээлээд энэ бас айтайхан юм агаал яваад л байна. Тэгээд болон жил хичээсний үр дүнд өнгөс. Би сэтгэл хоёр жаахан ойртч эхэлт юм одоо. Тэгээд баг багаар ойлгоч эхэлт юм байлээ. Хүрл сайхан саваа. Айкидо хажимэтэ кара доёфни каваримаштака. Айкидогоор хичээлж эхэлж явах үед чинь и бас ерөнхийдөө яг тийм миний бие бяцлагаа хөгжиж гсэн юм бас нэгтэй жаахан хөшөнгө байдалд орсон. Уур хөндлөлттэй, амархан стресстдэг ч гэдэг юм уу. Тэг юм зүрэй сөрөг хандлагууд нэлээ илэрдэг байсан л тоо. Энэ одоо ертөнц бүх юм яг энэ дэвжин дээр гарч ирээд мартдаг. Ер нь хөдөлгөөн хийгээд байгаа боловч одоо сэтгэл зүйн хувьд нэг ясалтын төвшөнд ингээд очичдаг. Хөдөлгөөний өвсөл сайжраад би хөнгөн шингэн болоод дээс сэтгэсэн нь 50 одоо тийм маш хүлээцтэй юм танддаг ч гэдэг юм уу. Нөгөө стресс бухимдал маань байхгүй болсон. Корекарано мокё моктеки юмэванан дэшока. Ер нь бол тууштай маш сайн хичээлж байгаа. Одоо энэ багш нар шиг яав шиг маш амжилттай, маш гоё. Одоо хар бүстэй хэмээн да тийм ээ. Маш тийм сайн мастер болно гэж мөрөөддөг. Техникийн элдэн дотор 2 дангийн шалгалт өгөөд 2 дангийн шалгалт өгөөд мэдээж тэрнтэй тэнцэх юм бол одоо багшлах эрхтэй болно гэсэн. Одоо бол бид энэ туслах багш юм. Одоо статустай явж байгаа. Айкидогийн багш болгон л мөрөөддөг борин гэсэн дож отаа болж одоо олон шагнарт одоо өөрөө сурсан эрдмийн цаах тийм мөрөөдлөл бүхэнд байдаг хаа л гэж боддیں۔ Тэгээд би бас ялгаагүй л тэдний нэг Конкайно банг умидева айкидога дайскина ояко гошока шимашта икага дештака минасан банг умини цуйте гокенго кансо га ареба кочира но ате саки маде мэйл о ясе кудасай それでは次回の番組までさよならさよなら。